Өвгдийн захиас та их өрнийхөө хөгжлийн галыг мөнхөд бадраахыг бэлгшээж, голомт гисэн эрхэм нэрийг хайрлан 1995 оны 3 дугаар сарын 6-ны өдөр тулгын чулууга тулснаас хойш бидний амжилт бүтээлийн түүх эхэлсэн билээ. Од интернэшнл компани охин компани болон үүсгэн байгуулагдсан Голомт банк эд үгээ хүнээр бол 90 цент хүрч эд хийж бүтээх насан дээрээ явна. Анх дөрвөн ажилтантайгаар соёлын төвөргөнд үйл ажиллагаа эхлүүлж байсан манай хамт олон өнөөдөр бибине гэсэн халуун дулаан сэтгэлийн доор нэгдсэн өнөр өтгөн нэгэн гэр бүл болжээ. Тухайн үед Голомт банк 436 сая төгрөгийн дөрмийн самтай байсан бол эд үгээ Монгол улсын банк санхүүгийн салбарт хэдийн тэргүүлэгч байр суурийг эзэлж, санхүүгийн хувьд улам хүчрхэгжин эх орныхоо эдийн засгийн цоглог зүрх лугших суцна болж чадсан юм а. Хүмбхэн өргөжлөн тийм Голомт банк хамгийн анхны хадгаламжийн каса засгийн газрын урдны баруун талд нээж байсан бол эдүгэ банкны бүхэл төрлийн үйлчилгээг харилцагчдаа улам ойртуулах зорилго тавин Монгол улсын өнцөг бүлэн бүрт салбар тооцооны төвөө нээж үйл ажиллагааныхаа цар хүрээг улам бүр өргөжүүлэн ажиллаж байгаа гэд бидний төв өргөлж өөдлөн дэмжиж ирснийг илтгэдэг юм а. Тийм ээ. Урсан байгаа он жилүүдийг бид амжилтаар үтж, өгтөв байгаа ирээдүйг бид амжилтаар өгцсаар. Түүх өртөөлсөөр энэ түүхийг зөвхөн голомтчууд бичсэн билээ. Та бүхэнд голомт төмөх халуун ам бүлийн нэгэн гишүүн болж байгаад хуваасаа болон голомтчуудынхаа нэрийн өмнөс чин сэтгэлийн баяр хүргэж байна. Энэ өчөөс эхлэн та бүхэн голомт банкны олон зуун мянган харилцагчийн өмнө мэрэгжлийн өндөр түвшинд чин шударгаар өндөр ёс зүйтэйгээр ажиллах нэгэн үзүүр сэтгэлийн болоод ажлын гараагаа хийж байна. Голомт банкд ажилтаар та бүхэн Монгол улсынхаа хөгжил төвшил төдий бүх санхүүгийн салбарын өсөлтөд өөрийн бодтой өмнө нэрийг оруулж өөрийн хувийн хүсэл хөдөлгөөлөлтөө биелүүлж чадах өргөн боломж нэгтэн гэдэгт би итгэж байна. Ингээд бидний нэгдсэн гэр бүл тавтай мөрдлөгийг та бүхэнд хүрж байна. Та бүхэнд ажлын хамгийн өндөр амжилтыг хүсэрэе. Хүн бүхэн өргөжлөн тэмүүлэн. Сайн сайхныг санхүүжүүлэн уриатай Голомт банк нь үргэлж шинийг санаачлагч, шинчлэгч, бүтээгч банк байж чадсны илэрлүүлж Монголын банк санхүүгийн салбарт Монголд анх удаа гисэн алдрын тэтгэмийг харилцагчдаасаа төдийгүй олон улсын байгууллагуудаас хэдийн хүртжээ. Голомт банкны мэдээллийн технологийн дэвшил тулгуурлан цаг хугацаа хэмнэж орон зайг товчлон зардлыг бууруулж бизнесийг дэмжих бодит боломжийг харилцагчдаа олгон санхүүгийн цогц үйлчилгээг үзүүлж ирсэн төдийгүй үргэлж цаг үетэйгээ хөл нийлүүлэн алхаж дэлхийн дайтаа сэтгэж ирснийг бидний амжилтын түүх гэрчилдэг юм а. Бид Монгол улсад анх удаа олон улсын төлбөрийн картын системийг нэвтрүүлж, анхны MasterCard, Visa Card, American Express картыг харилцагчдийнхаа гарт атгуулсан юм. Мөн анхны мессеж банк, соронзон тууз бүхий хадгаламжийн дэвтэр, интернет худалдааны төлбөрийн систем, EMV чип карт, интернет банк, 24 цагийн банкны үйлчилгээ, мөнгөн гүйцэтгэлийн Western Union үйлчилгээ, ухаалаг гар утсанд суурилсан банкны аппликейшн болох Smart Bank, өөртөө үйлчлэх банкэд технологи суурилсан маш олон төрлийн үйлчилгээг зах зээлд анхлан нэвтрүүлсэн нь Монголын банк санхүүгийн салбарын хөгжлийг шин шатанд гаргасан юм а. За миний хувьд Голомт банкыг анх үүсгэн байгуулагдах цагаас нь эхэлж ажилласан анхны ажлын нэг нь байгаа. Намайг ажилд орохд Голомт банк маань үүсгэн байгуулагдаад удаагүй ч гэсэн бид төр хамтдаа шилтгэн байж одоо Монголын банк санхүүгийн системд банкны шинэ бүтээгдэхүүн үйлчлэгийг нэвтрүүлэх гадаадын банкны тэргүүн туршлагаас суралцах Голомт банкаа дэлхийн түвшинд одоо өсөлтөх чадвартай банк болох ийм том зорилтуудыг өмнөө дэвшүүлж ажилласнаар өнөөдрийн өндөрлөгт
хүрч чадсан. Өндөрлөгт хүрэхэд бол манай голомт банкнд ажиллаж байгаа нийт ажилчин ажилчдын нүр их одоо шаргуу хөдөлмөрийн бүтээлч үйл ажиллагаанууд бол энэ өндөрлөгт хүрэхэд чадсан байгаа. Та бүхэн бас бидний нэг хэсэг болж хамтдаа хөгжнө гэдэгт итгэж байна. Би өглөө бүр ажилдаа яараа ярьдаг. А орой тарахтаа ч гэр лугаа яараа ярьдаг. Ийм хүнийг ажралтай хүн гэдэг баха. Би Голомт банкнд 17 дахь жилдээ ажиллаж байна. Доктор сурчлалтай удаан ажиллах татсан дурслагч байна. Шинэ зүйл мэдхийг надаас улам шаардж байна. Ажилдаа чин сэтгэлээ хангаж чадах юм бол энэ хүү шаардлыг хангаж чадна гэж би бодож итгэж ажилдаа. Миний ажиллах зарчим бол ажилдаа чин сэтгэлээсээ хандах. Өндөр бүтээмжтэй ажилтнуудын хувьд урт хугацаанд тогтвортой ажиллахад нөлөөлөх гол хүчин зүйл нь тэдэн зориулсан цалинхөлс урамшууллын бодлого байдаг. Тийм ч учраас ажилтнуудын хөдөлмөрийн бүтээмжийг дээшлүүлэх, чадварлаг ажилтнуудыг урт хугацаанд тогтвортой ажиллах боломжийг бүрдүүлэхийн тулд тухайн ажлын онцлог тохирсон цалин урамшууллын баг системийг бий болгож сайжруулсаар байна. Мөн Голомт банкны хамт олны санаачлагаар Монгол улсад анхудаа тэтгэврийн өвөн санг байгуулснаар ажилтны ирээдүй баталгаажих тэтгэврийн хөрөмтлөлтөй болох нөхцөлийг бүрдүүлж өгс юм а. Учир нь тэтгэврийн өвөн сан нь тэтгэврийн насанд хүрэх, хөдөлмөрийн чадвар алдах, ажлаас чөлөөлөгдөх үед нэмэлт тэтгэврийн хангалттай орлоготой байх нөхцөлийг хангаж зогсох үе ажилтны сар бүр оруулсан хөрөмтлөлтөй ижил дүнгээр ажил олгогчоос нэмж хөрөмтлөл хийдэг учраас ихээхэн үр өгөөжтэй юм а. За би Голомт банктайгаа өөрөө ажил амьдралаа холбоодгүй 10 жил болж байна. Би анх 2004 онд Голомт банкны тооцооны 1-р төлбөр юу одоогийнхоор төв бизнес төвд харилцагчийн үйлчлэгийн ажилтнаас эхлээд танигч нэбо үйл ажиллагааны ажил ахлах ажилтан зэрэг албыг ашиглажсэн. А үүний дараа бол зээлийн газар болон иргэдийн банкны газар ажиллажсэн. Миний бодлоор бол хамт олон гэдэг бол нэг өрөөнд хамтдаа суугаад өөр өөрийнхөө тус тусын ажлыг хийхээс илүүтэйгээр сайн сайхны хавчих нэгэн зорилгын төлөө нэгэн өсөлт юмжтай байх ёстой юм болов уу гэж боддог. Манай хамт олон бол их чүчээр дүүрэн залуу нэгэн зорилготой асуунд тулаа нэгэн гэр бүл гэж би бодож байна. Голомтын соёл бол одоо миний хувьд бол Монголын айлч байгуулах байхгүй тийм сайн соёлтой байх гэж боддог. Нийтлэл уур амьсгал, ихтгэл үнэмшил, ажилтны ихтгэл үнэмшил, зөв зохион байгуулалт, сайн зохион байгуулалтыг бол манай байгууллага бол цогцлоод бүтээж чадсан. Энэгээр бол ажилтнууд маань өнөөдөр бид өөнөөрөө хамтдаа энэ болгоныг хийж чадна. Ирээдүйд бид энэ манай байгууллага ийм хэмжээнд хүрэх юм байна гэдэг итгэл үнэмшлиг бол байнга өгчээдэг. Ажилтнууд өөрийнхөө гаргасан санал зөвлөгөөг бүтээн байгуулалт болох, тэрнийг нь ажил хэрэг болоход одоо удирдлагын зүгээс бол байнга дэмжиж ажиллаж байгаа. Тэгээд энэ утгаараа бол өнөөдөр манай банкны удирдлагууд бол маш сайн алсын хараг хардаг. Ингээд ажилтнуудынхаа ихтгэл зүтгэлийг бол маш өндөр үнэлж явдаг. Тэр утгаараа бол өнөөдөр Голомтын соёл бол альч байгуулах байхгүй тийм соёл гэж би боддог. Ажилдаа чин сэтгэлээсээ ханддаг бүтээлч мэрэгжлийн өндөр ур чадвар бүхий ажилтнууд бол Голомт банкны хамгийн үнэт баялаг юм а. Тийм ч учраас ажилтнуудынхаа ур чадрыг нэмэгдүүлэх, олон улсын түвшинд ажиллах чадвартай ажилтны тоог өсгөх, урт хугацаанд тогтвортой ажиллах, албан тушаал өсөн дэвжих боломжийг нээхийн төлөө Голомт банкны хүний нөөцийн бодлого чиглэдэг. Альва хүний амжилтын үндэс нь нүр их хөдлөмөр, ажилч хичээнгүй зан чанараас гадна үргэлж усан тордож байх учиртай эрдэм мэдлэг ажлын туршлагаас шууд хамаардаг. Ийм ч учраас Голомт банкны зүгээс ажилтан бүрийнхээ өсөн дэвжих боломжийг хангах үүднээс мэрэгжил мэдлэгийг дэмжлүүлэх, олон улсын түвшинд ажиллах чадрыг нэмэгдүүлэх зорилгоор олон төрлийн сургалт, хөгжлийн хөтөлбөрүүдийг явуулж ирснээс гадна ажил шинээр томлогдсон болон албан тушаалд шилжсэн ажилтан бүрийг ажлын байранд дадлагжуулах хөтөлбөрийг тогтмол хэрэгжүүлж ирсэн юм. Нэг үгээр хэлбэл тодорхой үр бүтээлтэй ажиллаж байгаа Голомтын ажилтан бүхэнд сурч боловсрох хэрэг, өөр албан тушаалд өөрийн хүч бололцоогоо сорих бүрэн боломж бий. Түүнчлэн альва нэг албан тушаалтныг сонгохдоо удирдлагаас шууд томилгоо хийхээс илүүтэй Голомтын ажилтан бүхэнд өөрийгөө сорих боломжийг нээлттэй үлдэн сонгон шалгаруулалт явуулдаг нь шударга өрсөлдөөний илэрхийлэл юм.
Өнөөдөр банкны хамгийн анхны шатны нэгжид ажиллаж байгаад өөрийн авьяас чадвар, хичээл зүтгэл, эрдэм мэдлэгээрээ хамт олно манлайж салбарын захирал, газрын захирал гээд удирдах албан тушаал томлөгдсөн олон шилдэг мэрэгжилтнүүд олон тунканд байна. Манай банк Монголын банк санхүүгийн системд олон бүтээгдэхүүн үйлчилгээг анхдагчаар нэвтрүүлж ирсэн байгаа. Иймэрхүү бүтээгдэхүүн үйлчилгээг анхдагч болгон нэвтрүүлэхэд ажилтнуудын идэвх оролцоо, санал санаачлал маш чухал нөлөө үзүүлдэг. За, ер нь альва байгууллагын гол үнэт зүйл нь ажилтан байдаг шүү дээ. Тэгэхээр тиймдээч голомт банк ажилтнуудаа зориулсан урт хугацааны олон хөтөлбөр арга хэмжээнүүдийг хэрэгжүүлж ирсэн байгаа. За, эдгээрээс дурдах юм бол ажилтнуудыг банкны соёл зүг төлөвшүүлэх, ажилтнуудыг системтэйгээр тасралтгүй хөгжүүлэх, ажилтнуудад хувьцаа эзэмшүүлэх, за ирээдүйн хоригдлол бий болгохт нь байгууллагын зүгээс дэмжлэг үзүүлж тодорхой хэмжээний хоригдлын даасан хийх, шилжүүлэх, за ажилтнуудын өөрсдийн идэв санаачлагыг дэмжих, кайзен хөтөлбөрийг хэрэгжүүлэх, цалин урамшуулын амжилттай бодлого хэрэгжүүлэх гэх мэтчлэнгээр олон арга хэмжээ хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсэн байдаа. Голомт химээх өнөр өтгөн гэр бүлийн гишүүд үргэлж нэг нэгэлсэн сэтгэлтэй нөхөрсөг хамт олонч байдгийн гол нууц нь жил бүр уламжлал болгон зохион байгуулагдаж ирсэн урлаг спортын арга хэмжээнүүд гэж хэлж болох юм а. Тухайлбал банкны ажилтнуудын тунд зохиогддог сагсан бөмбөг, гар бөмбөг, хөл бөмбөгийн уралдаан тэмцээнүүдээс гадна жил бүр байгалийн үзэгсэлд газруудыг зорьсон явган аялал, дугуун аялал, урлагийн наадам, цасны баяр, цусныгийн нээлт зэргийг энд нэрлэж болох юм а. Байгууллагаас бол ажилтнуудаа зориулж маш олон төрлийн урлаг спортын арга хэмжээ зохион байгуулдаг. Тухайлбал хөл бөмбөг, гар бөмбөг, замун, шатар, тенс, велад, замун, өвөлзөн бол явган аялал спортын бараг 10 төрөлд бол бид нэ арга хэмжээг зохион байгуулдаг. За, энд бол явган аялыг бас онцлмоор байна. Явган аялал маань жил болгон уламжлал болгон зохион байгуулдаг. Өөр өөр нэгжүүдээс бол ажилтнуудын оролцоотой хийгддэг юм уу ажиллагаа. Явган аялал маань бол өөр олон нэгжүүдийн одоо ажилтнуудыг хамруулад одоо нэг баг болгож за маш одоо урт замыг байгалийн үзэсгэлэнт газруудаар бол аялдаг байгаа. За, энэ зам туулах хэвчтэй өөр одоо нэгжүүдээс ирсэн, өөр салбар тооцооны төвүүдээс ирсэн ажилтнууд маань нэг баг болж ядарсан үед бивэнд туслахаас эхлүүлээд хамт олны одоо хуур амьсгал бол яг нэг хүн шиг болж ирдэг байгаа. Энэ мэтчлээ одоо манай бантан дээр хэлдэг одоо олон арга хэмжээнүүд маань бол спортын, урлаг спортын арга хэмжээнүүд маань хүмүүст бол маш их ирч үч энерги өгдөг юм зүйл байнамаа. Багийн нэг гишүүд бас өндөр зохион байгуулалттай хүчсэн аялын өндөр зохион байгуулалттай ерөнхий шүүгч Жан сайхан нар бид ажилчныхаа өмнөөс болоод бид өгч авчихсан өмнөөс харах юм билээ. За, олон банк банкийг өнөөдөр Монголын банкнуудаа дотроос хамгийн шилдэг өгөө том банк гэдэг бүгд мэдж байгаа. Олон банкийг өдөө зэрэг төрөхт бол маш олон хүчин зүйлс нөлөөлсөн. За, миний хувьд бол энэ олон хүчин зүйлс дотроос хамгийн гол амжилтын нууц бол манай ажилтнууд юм а гэж ингэж боддог. Голомтын одоо өөрөө бол бүхний анхдагч байх, хамгийн шилдэг байх, хамгийн одоо харилцагчийнхаа эрэлт хэрэгцээний нийцсэн юм бүтээгдэхүүлчлэгийг гаргахын үргэлж зорьсоор ирсэн. За, тэгээд голомт банктай хувь заяагаа холбож голомтын гэр бүлд нэгдэн орж байгаа та бүхэн дундч бас голомт банкны цааш цаашдаа ирээдүйн ололт амжилтын эзэд байгаа гэдэгт бол бүрэн итгэлтэй байна. За, ингээд голомт банктай сэтгэл зүрхээ холбосон таны ирээдүйн амьдрал, ажил тань өдрөг бүтэмжтэй байхыг хүсэж өрөөё. Хүн бүхэн өргөжлөн тэмүүлэн хүрч
Учирг тавьдантай хүмүүсийг хув заяа уулзуулдаг гэлцдэг. Үнэхээр ч эртний өрөөлөөр бид нэгэн хамт олон болж, бие биенээ гэсэн халуун дулаан сэтгэл өвөрлөн энд суун. Бид хойштой голомт гэсэн эрх мөгөр өвлөгдөхөлж, амжилт бүтээл бүхнийхөө өмнө голомтынхон гэж дуудуулна. Өглөө бүр ажилдаа яран ирэх тэрл нандин мэдрэмж, бусдад баяр жаргал бэлгэлэх тэрл сайхан агшин, их өрнийхөө төлөө гэсэн тэрл чин сэтгэл. Энэ бол бидний холбох эрхэн холбоо билээ. Тийм ээ, та олон арван голомтчүүдийн нэг. Зөвхөн голомт тонкны хамт олны бичих тэрл түүхийн эзэн билээ. Өгтөн байгаа он жилүүд таны хувьд амжилт тололтоор дүүрэн байх болтугай. Голомт тонкны тогтоогүй!